цөлжилт гэдэг бол усны дутагдал юм аа. Усны нөөцийн дутагдал юм аа. За хүмүүс бүгдээр юу вэ эн чинь яг бол тэгвэл дээр нь нэмүүлээ тайлбарлал маягаар цөлжилт гэдэг бол 3 үндсэн үе шаттай байна. Хэдийн хэмжээний ус дутагдж байгаас шалтгаалаад хуурайшилт, ган, цөлжилт гэсэн байдалтайгаар явагдаж байна. Тэгвэл энэ хуурайшилт, ган, цөлжилт за ер нь усны нөөцийн дутагдaltaй тэмцэх үндсэн арга нь усны нөөцийн хоригдлол юм а. Тийм болохоор аль болохоор усны нөөцийн хоригдлыг хий. Тэр хоригдлол гэдэг үгийг агуу том усан сангууд нь бараг л далай шиг тэнгис шиг том боддог цаг өнгөрсөн жижигхэн хөөрхөн булаг шандыг хамгаалахаас ахуулаад сэлб голынхоо урсацыг нэмэгдүүлэх хүртэл бүх тэр жижигхэн үйл ажиллагаанд бүгдээр усны нөөцийн хоригдлол мөн нэг талаас хоёрдугаарт нь бид их хэмжээний ус ашиглаж байгаа хүмүүс байх юм бол жишээлбэл шүдээ угаахтаа 1 литр ус хэмнээд авбал машин угаалгын газартаа дахин ашигладаг усаа ашигладаг болчих юм бол хүүхдийнхээ усаар ноосоо угаадаг биш харин өөрсдийнхөө хэрэглэсэн усаараа ноосоо угаадаг болоод ирэх юм бол бид нар энэ нөгөө усны нөөцийн хоригдлол гэдэг зүйлийг бий болгож чадна. За 3 дугаарт нь хөвц хөрмөө байгуулъя, үрийн усыг хоригдлуулъя. Ягаад туул гол дээр үрийн далан барий гэдэг аваа гэхээр тэр маань хамгаалт болноос хамгийн энгийн зүйл авто зам тавьж байгаа компаниуд бороо бол бидний дайсан гэдэг энэ сэтгэлгээг өөрчлөөд харин бидний 4500 шахам километр урт засмал зам маань борооны усыг хоримтлуулдаг тэр хоримтлуур болгож өөрчилё гэдэг энэ асуудлыг хүртэл ярьж байна. За дээр нь 20 дугаар зуунд Монгол улсад 3200 орчим усалтын систем барьсан бараг бүгдээрээ шахам ажилгүй байж байгаа. Тэгвэл одоо тэр усалтын системүүдийг сэргээгээд хуучин шиг усыг ихээр авч ашиглах талаас нь биш харин ус хоримтлуур болгон өөрчлүүлье гэдэг иймэрхүү саналуудыг тавьж байна. За томоохноос нь яриад үзэх юм бол Монгол улсад говьд байж байгаа нэг баян бүртийг эсвэл нэг нуурыг сэргээх юм бол Хятад улсад Сөүл хотод, Токио хотод байж аюул учруулад гасар их хэмжээний хөрөнгө зарцуулаад байгаа нөгөө шар шорон шуургын аюулыг тодорхой хуваар багасгах чадна. Бид нар сэлб голыг хамгаалах тухай асуудал нь байгаль нуурыг хамгаалах тухай асуудал юм аа. Шишгэт голыг хамгаалах нь Енисен бүрнийг хамгаалах тухай асуудал юм аа. Өөрөөр хэлбэл дэлхий дээр байж байгаа голын ихэнд байгаа улсуудын жижиг гол мөрнүүдийг хамгаалж эхлэх нь булаг шандыг хамгаалах нь адагт байгаа улсуудын эрх ашиг юм аа гэдгийг хэлж ингэж оруулж байна. Тэгээ ингээд энэ дотроос харах юм бол бид нар 20 хэдэн төсөл хөтөлбөр танилцуулж байна. Зүгээр нэг төсөл хөтөлбөрийг ялангуяа усны хөтөлбөр дээр одоо өчигдөр бид нар чинь бомбот нуурын нээлтийг хийлээ. Бомбот нуур нээчлээ болчлоо гэд хайчих биш. Харин бомбот нуурын дараа яах вэ гэдэг ингээд голын уртынх нь хэмжээ жишээ сэлб голын тухай асуудал ярих юм бол 36 км-ийн асуудал ярих хэвээр. Туулгол ярил 880 км-ийн тухай асуудал ярих хэвээр. Одоо жишээл их нууруудын хот гэх юм бол тэр чигээр Монгол улсын нутаг дэвсгэрийн 3.1 орчмыг ярих хэвээр гэсэн. Ийм л байдлаар бид нар асуудал таньж ийн. Энийг бид нар усны нөөцийн нэгдсэн менежмент гэдэг байгаа. Манай COP17 дээр бол Монгол улсын засгийн газраас газар усны нэгдсэн менежментийн санаачлал дэвшүүлж байгаа энтэйгээ холбож ажиллаж байна.